хөх бол хүний уурах тархинтай бол одоо маш их одоо холбоотой байна гэдгийг илэрхийлж байна шүү дээ. Имплант бол булчингийнх нь араар ингээ хийдэг болсон байна. Одоо тэр цэжний булчингийн хөхний араар нь тий. За харьцангуй эрсдэл багт. Хоргүй хавдар бол тийм геометрийн прогрессор өсөхгүй нэ. Удаа. Хорт хавдар бол яг үхээр хөнөөлөхтэй. Өөр эсвэл рүү мэдээлэл хуулбарлаа хурдан хугацаанд харахдаг. Нин эрт үе дээр онцлог тусмаа амьдралын чанар өндөр байна. Баг дээр том хэмжээтэй хавдар тухайн үед онцлог тусмаа амьдралын чанар бага байна гэсэн уруу хамаа. Өнөөдрийн байдлаар хөхний хорт хавдар нь өвчлөлийнхөө цар хүрээний хэмжээгээр эмэгтэйчүүдийн дунд 2 дугаарт орох хэмжээний томоохон цар хүрээтэй өвчлөлийн нэг болоод байна. За энэхүү эмзэг нандин хэрнээ хоол тэжээлийн их усүр амьдралын ундраг болсон хөх гэдэг эрхтний эрүүл мэнд болон өвчлөлөөс хэрхэн урьдчилан сэргийлэх талаар өнөөдөр ярилцгаална. За надтай ярилцгаар студид Ангаа ухааны доктор, дэд профессор зөвлөх зэрэгч Эрдэнэ булган ирсэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн мэнд өргөмжлүүлье. За хоёулаа ярилцлага эхлэхээс өмнө богино хэмжээний судалгаа бичлэгийг үзээд тэгээд ярилцлага үргэлжлүүлье. За. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сайхан хийсэн судалгаагаар 2050 он гэхэд хөхний хорт хавдраар өвчлөгсөд болон нас барагчдын тоо 40 орчим хувиар нэмэгдэнэ гэж тооцжээ. Одоогоор дэлхий дээр жил тутам 2.3 сая хүн хөхний хорт хавдраар онцлогдож 670 мянга орчим нь нас барж байна. Энэ тоо 2050 онд жил тутам 3.2 сая хүн хөхний хорт хавдраар онцлогдож нас баралт нь 1.1 саяд хүрч нэмэгдэнэ гэсэн судалгаа хийжээ. Дэлхийн 157 оронд хөхний хорт хавдар нь эмэгтэйчүүдийн дунд хамгийн их зөнхөлсөн хавдар байна. Америк нэгдсэн улсын хөхний хорт хавдрын судалгааны сангийн хийсэн судалгаагаар хөхний хорт хавдраар өвдсөн хүмүүсийн 1-ээс бага хувийг эрэгтэй өвчтнүүд эзэлж байна. Гэсэн хэдий ч эрэгтэйчүүд хөхний өвчлөлтөй болсноо мэдүүлгийн уудснаас шалтгаалan нас баралтын түвшин өндөр байдаг. Тухайлбал Америк нэгдсэн улсад 2025 онд 2800 эрэгтэй хөхний хорт хавдраар онцлогдож 510 өвчтөн нас баржээ. Бид хоёрын сая үзсэн бичлэгнээс харахад хөхний өвчин гэдэг нь зөвхөн эмэгтэйчүүдэд бас тохиолдоод байдаг зүйл биш юм байна. За эрэгтэй хүн ч гэсэн маш бага зүүн тохиолдлоор энэ хөхний өвчлөлт ямар нэгэн байдлаар өртдөг юм байна гэдгийг харлаа л да. Тэгэхээр энэ сэдвээс ярилцлага эхлүүлвэл бас зүгээр юм болоо гэж бодлоо. Яг бол зөвхөн эмэгтэйчүүдэд тохиолддог биш шүү гэдгийг бид нар бас сануулах хэрэгтэй байна. За тий. Ерөнхийдөө бас чухал сэдвийг хөндөж бас өнөөдөр урьж оролцуулж байгаад одоо талархлаа илэрхийлье. Тий. Ер нь одоо таны хэлснээр ер нь ямар ч одоо амьд организм тийм ээ ялангуяа хөхтөн амьтнуудын одоо их усүр ундраа бол одоо мэдээж хөхөөрд хоол тэжээл авч ингэж одоо өсөж том болох нөхцөл бүрдэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол маш чухал эргэтэн тогтолцоо. Мэдээж чухалгүй эргэтэн тогтолцоо гэж байхгүй. Гэхдээ өөрөөр хэлбэл энэ одоо хүн болоод амьтны одоо өсөж үржих тэр тоо олшрах энэ нөхцөлд бол хөх бол чухал үүрэг гүйцэтгэдэг юм а гэдгийг бол харлаа шүү дээ бид нар. Тий. За таны асуусан асуултын дагуу ерөнхийдөө бол одоо судалгаанд 100 мянгад 1 гэсэн тохиолдолтой бас байдаг эрэгтэйчүүдийн дунд хөхний хорт хавдрын өвчлөл үүсгэн. Гэхдээ ер нь бол одоо нөгөө эрэгтэй хүүсэнд одоо ингэж таваах одоо хөх байхгүй ч гэсэн хөхний булчирхайлаг эдийн эсүүд одоо тэн дотор бас маш бага байдлаар тий оршдог байх нь шүү дээ. Тийм учраас тэнд хөхний одоо эд бага хэмжээгээр байгаа учраас ерөөхдөө бол хавдар үсэх эрсдэлтэй л гэж үзэж байгаа. Гэхдээ маш зүйт тоотой байна. За эрэгтэйчүүдэд хөхний бас нэг тохиолдод байгаа асуудал нь гинекомастия гэж нэг одоо сүүлийн үед бас нэлээд одоо элбэг биш ч гэсэн тохиолдлууд бас бүртгэгдээд ингээд үзүүлээд хандаад ирж байгаа хүмүүс байгаа. Гинекомастия гэдэг бол одоо дааврын шалтгаантай өөрөөр хэлбэл хөх томрох эрэгтэй хүмүүсийн хөх томрох. Нөгөө хөхний булчирхай нь жоохон хөгжөөд томроод тий томроод ингээд
одоо эмэгтэй хүнийх шиг энэ төр болцсон. Одоо өсвөр насны охтуудын шиг энэ төр болцсон тэр хэмжээтэй ирдэг. Тий. Тэгэхээр энэ бол дааврын зохицуулгаас алдагдсантай холбоотой гэж үздэг. Тий. За ямар хүмүүстэр бас их ажиглагдаад байна уу гэхээр одоо фитнесээр хичээлдэг, жимд хичээлдэг, нөгөө биеэ хөгжүүлэхийн тулд уураг, янз бүрийн одоо тэр зүйлүүдийг хэрэгэлдэг. За дээрэс нь одоо булчин хөгжүүлэх зарим гормоны төрлийн зүйлүүдийг хэрэгэлдэг, тийм ээ. За иймэрхүү одоо нэг бүлэг хүмүүстэр бас цөөн тохиолдлуудаас гарч байгаа. Ерөнхийдөө ийм биш ч гэсэн хүний бие организмын дотоод үйл ажиллагаа дааврын зохицуулалт төр зур алдагдсны улмаас гинекомастия болж үүсэж байгаа юм тохиолдлууд байдаг. Гэхдээ энэ бол тэр зохицуулгыг хэвэн байдалд нь оруулахаар идэгчих боломжтой ийм асуудал байна. Одоо энэ дээр бол ямар нэгэн мэс засал эмчилгээ энэ төр бол хийгдээд байх шаардлага байхгүй гэж үзэж байгаа. Таны анзаарч ажиллаж байгаагаар Монгол эмэгтэйчүүдийн дунд ер нь дийлэнхтэй ямар төрлийн одоо хөвчлөл илүү давмгаалж байгаа юм шиг санагдаж байгаа. Яг нь таны өдөр болгон одоо тогтмол тий үзлэг онцлогоо хийдэг болохоор бас тодорхой хэмжээний мэдээлэлтэй байгаа болов уу гэж бодож байна. Одоо үзүүлж байгаа хүмүүсийн ер нь бас нэг багагүй хувийг эзэлж байгаа зүйл бол хоргоо хавдрын өрчлөлтүүд. Хүний хоргоо хавдар. Тэгэхээр хоргоо хавдрууд чинь бас олон янз байна. Жишээлбэл дотроо шингээ агуулсан хоргоо хавдар байна. Одоо бид нар уйлахаа гэж нэрлэдэг. За дотроо ид агуулсан хоргоо хавдар гэж байна. Тэгэхээр нь одоо жин жишээлбэл аденома, фиброаденома гэх мэтлэн одоо тэр одоо доторх агуулмж нь ямар одоо эсийн бүтцтэй байна гэдгээс хамааруулаад нэр томьёо нь өөр гэдэг байна. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд бас нэлээд түгээмэл ажиглагддаг. Зүгээр хөхний оншилгоо хийж явах явцад ер нь би ч гэсэн хүмүүстэй бас шууд хэлдэг. Одоо тэр бидний нэр часаа эхо байгаа шүү дээ. Эхогоо тэр одоо эрдэнэтгийн хөхний эрдэнэтгийн маммографи гар ингээд үзэхэд ер нь бол 100% онж тавих бас боломжгүй байдаг. Одоо хөхний хүнд байгаа зангилаанууд ихэвчлэн 1 см-аас дотох хэмжээтэй жижигхэн байдаг тий. Жишээлбэл хортой хавдар хөхөн дээр 1 см хэмжээтэй байхад энэ бол жижигтэй орохгүй бас дунд зэрэгтэй ч юм уу үе шатаар ордог. Гэтэл бусад эргэтэн тогтолцоон дээр 1 см хүрэхгүй хавдрууд бол эсвэл 1 см хэмжээтэй хавдар бол эрт үедээ орчдөг. Нэг эрт үедээ энэ төр орно. Жишээлбэл илгэн дээр гээд үзэхэд 1 см бол бас их эрт үедээ орно шүү. Уушгин дээр ч гэсэн. Тэгэхээр хөхөн дээр энэ өөрөөр хэлбэл 1 см хүрэхгүй байхад энэ жижиг юм а гэж үзэж болохгүй. Тэ. Яагаад гэвэл хөхний хавдар хортой хавдар өөрөө айгүй тийм агрессивны буюу хоруу шин чанартай байдаг. Жижигхэн мөртлөөл маш их хурдан хугацаанд томорж өөрөөр хэл өөр ихтэнд үсэрхийлэл одоо өгдөг. Ялангуяа суугч байдаг юм уу, цэжний хүндээ за бусад арсын эрхтнүүд үсэрхийлэх магадлал айгүй өндөр байдаг. Тэ энэ эрхтэн тогтолцооны хавдрын онцлог бас байна шүү дээ. Тэгэхээр хоргоо хавдар дээр ч ялгаахгүй. Ер нь 1 см хэмжээтэйгээ үзэхэд бол энийг бол бас жижиг гэж үзэхгүй. Тэгэхээр тийм хоргоо төрлийн хавдрууд бас нэлээд түгээмэл тохиолддог. Тэгэхээр өөрөөр follow up буюу хяналт гэдэг бол айгүй чухал. Ямар нэгэн байдлаар хөхөнд тийм эмгэг өөрчлөлтөд бүтцийн өөрчлөлтөнд орсон байх юм бол хяналтын хугацааг эмч тогтоогод богино хугацаанд оруулах хэрэгтэй. Хөхөнд ямар нэгэн асуудал байхгүй, эрүүл хөхтэй хөхний эдийн бүтцтэй байх юм бол та одоо 45 нас хүртэл бол 2-3 жилд нэг үзүүлж болно. Хөхний одоо урдсан эрхлэх за 2 жилд нэг тийм ээ. Тэгээд 45-аас дээшс нь 1 жилд нэг удаа үзүүлжээ гэсэн зөвлөмж өгдөг байхгүй. Тэрийг баримтлах хэрэгтэй. За энд бас нэг эрсдэлтэй зүйл байна. Яг хөхөр хөхний хорт хавдар бол бас удамшлын өвчин биш хэдий ч удамшимтгай өвчин гэж байгаа. Тэр гений мутац нь одоо бас удамд дамжих тийм ээ. Ингэх бас эрсдэлтэй. Тийм учраас хэрвээ таны цусан төрлийн удамд одоо хөхний хорт хавдраа өвдөжсэн өгүүлэмжтэй асуудал байх юм бол жил болго үзүүлж болно. 45 хүрээгүй байсан ч гэсэн. Тий. Тэгэхээр эрсдэл хүчин зүйлээ бид аягүй сайн тооцоолох хэрэгтэй байхгүй. За хөхөнд хоргууч бай, хортойч бай ямар нэгэн байдлаар хавдар үүслээ, хүндрэл гарлаа гэдгийг одоо хамгийн зөв одоо оншилж илрүүлэх арга нь дүрс онцлогоо байдаг уу? Хамгийн анхан шатны. Тэгээд дараа нь маммограф гэдэг ч юм уу таны сайн хэлсэн эдийн онцлогоо ч юм уу гэдээ явах хаа л та. Зүгээр иргэн би миний хөх ингээд нэг л биш байна гэдгийг
яаж одоо анхан шатанда мэдэх боломжтой вэ? Хамгийн ихний онцлогоо чинь хүн өөрөө байхгүй. Хөхний онцлог юу байх вэ? Ил хэрэгтэн. Цээжний хинхэрцгийн гадна талд ил хэрэгтэн байхгүй. За мэдээж арьсаар хучигдсан. Тэгэхээр одоо жишээлбэл биднээс одоо хөвлийч байдаг юм уу? Багтаа цээж тархинд байгаа эрхтнүүдэд одоо барьж тэмтэрч болохгүй шүү дээ. Тэрийн шинж тэмдгээр л мэдэх нь шүү дээ. Өвдөж байгаа мó? Тийм ээ? Эсвэл угшиж байгаа мó? Гэдэг юм уу? Тэрнгээр л мэднэ үхээс биш. Яг хөх шиг бас мэдэх бас боломж бүрдээгүй шүү дээ. А хөх давуу тал нь яг үхээр ил хэрэгтэй учраас одоо хамгийн түрүүний онцлогоо болвол хөхөө өөрөө шалгах арга гэж байна шүү дээ. Энэ бол хамгийн зөв. Тэгэхээр эмэгтэй хүн өөрөө жишээлбэл усанд орсны дараа ч юм уу эсвэл одоо ингээд бие тосч мосч явахдаа хөхөө тогтмол ингээд шалгаа сурч хэрэгтэй гэж байна. Тэмтрээд ингээд тэр ч одоо интернетээр зөндөө зөвлөмжүүд байж байгаа. Хөхөө өөрөө шалгах арга гэдэг. Тэгээд тэр нь ингээд яаж шалгах вэ гэдэг. Одоо жишээлбэл зүүн гараа толгой дээр тэр баруун гараараа илээд ингээд гэж юм. Ингээд хоёулжлээд ингээд дадчихаар эмгэг өөрчлөлт гарч ирэхэд тэр хүн шууд мэднэ. Энэ надаа байгаагүй дээ. Тийм үү? Ийм нэг юм ингээд нэг юм тэмтрэгдээд байна да. А дээрэс нь цолинд харна гэдэг нь өнгийг харах нь шүү дээ. Улаас юм уугүй юу? Тийм үү? За тэгээд дээрэс нь одоо хөхний толгой илж байхад төгслийн толгооноос шүүрэл шүүсэн тэр гарч ийн үгүй юу гэдгээ бас үзчих боломжтой байна. Тэгэхээр хөхний хорт тавдрын үед илэрдэг шинжүүд ямар шинж байх вэ гэхээр одоо мэдээж хөх хөндөрөлж өвдөн. За жоохон ил гадаргуур ойртол жоох юм бол альсуулах юм өөрчлөлт гарах нь байна. Дээрэс нь хөхний толгой цаашаа татагдчих болно. Дээрэс нь хөхний толгооноос улаавтар юм уу улаан ягаан өнгийн одоо шингэн шүүрэл гарах тийм ээ. За ийм шинж тэмдгүүд гарах юм бол бас нэн даруй мэрэгжлийн эмчт хандах хэрэгтэй гэсэн гэдэг. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл хүн өөрөө эмэгтэй хүн өөрөө онцлогоо хийх нь хамгийн чухал. Зүгээр яг янз бүрийн тохиолдлууд бас байдаг. Жишээлбэл одоо эхнэрийнхээ хөхний хорт тавдрыг нөхөр нь онцлсан асуудал байна. Нөхөр. Тэгээд тэр чинь мэдээж ингээд нэг болон цуг амтан тэгээд хөхний ямар байхыг нөхөр нь мэддэг байх юм шүү дээ. Тэгээд өмнө байхгүйсэн тэгээд энэ юм гараад ирсэн байж тээ ч гэдэг юм. Тэгэхээр тийм тохиолдсонгүй гэж байна. Тий нөхөр нь эхнэрийнхээ одоо хөхний хавдрын асуудлыг онцлдог асуудал. Тэгээд хоёрдугаарт мэдээж эмгэг өөрчлөлт байх юм бол мэрэгжлийн эмчт хандаад одоо хамгийн наазгын эхний хөхний одоо маммографи тэгээд хит 50 шинжилгээ хийгээд тэгээд миний хэлдгээр нь 60% оншин батлагдах нь. Тэгээд энэ асуудал байх юм бол цаашаа одоо нөгөө био эдийн шинжилгээ, MRI, PET-CT хэмжлэн нарийн шинжилгээнүүд бол зөндөө байх нь. Тий. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын нэг судалгаанаас харсан чинь хүний хөгжлийн индекс багатай улс орнуудад хөхний хорт тавдрын өвчлөл болон нас баралтын түвшин өндөр байна гэдгийг тогтоосон байна. Энэ одоо юунаас шалтгаалж байна гэж та тайлбарлах вэ? Яг энэ дээр бол одоо эрүүл мэндийн боловсролтой шууд холбоотой л гэж харж байна. Тэгээд дүгнж байна. Эрүүл мэндийн боловсрол тий хүний хөгжлийн индекс чинь одоо мэдээж боловсролын асуудал шууд орно шүү дээ. Боловсролын асуудал. Ёс зүй. За тэгэл олон зүйлүүд орох нийгмийн асуудал. Тэгэхээр энэ дээр бол эрүүл мэндийн боловсрол. Угаасаа эрүүл мэндийн боловсролын төвшин доогуур улс орнуудад хавдрын өвчлөл өндөр байгаа шүү дээ. Хавдрын өвчлөл өндөр байгаа. Тэгэхээр урьдчилан сэргийлэлт гэдэг зүйлийг орхигдуулсан байна л гэж зүгээр одоо товчондоо дүгнж хэлэхэр байгаа. Тий. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл сүүлийн үед яг ер нь эмэгтэйчүүд хөхний үзлэгт бол нэлээд их хамрагддаг тийм бас болсон байна. Энэ бол сайшаалтад давуу тал. Жишээлбэл би нэг зүгээр байсан чинь хөхөө нэг үзүүлчих ерөнтэй урьдчилан сэргийлэх байдлаар гэдэг хандж байгаа тохиолдлууд бол нэмэгдэж байгаа сүүлийн үед. Тэгэхээр ер нь бол тэр одоо ялангуяа хавдрын өвчлөл нийт дээр нь ярихад хорт хавдрын өвчлөлийн байдал одоо GDP гэдэг байгаа шүү дээ. Нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүний хувь хэмжээтэй бол одоо уруу хамааралтай болсон гэсэн судалгаа байж байгаа. Одоо тэр олон улсын судалгааны тийм шаардууд байдаг байхгүй. Энийг би бас нэлээх үзэж судалдаг. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүний хувь хэмжээ хавдрын өвчлөлттэй уруу хамааралтай болсон. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр эрүүл мэндэд зарцуулагдж байгаа төсөв хөрөнгө бас бага байгаа улмаас
тусламж үйлчилгээ орооддаг ч гэдэм юм уу, тусламж үйлчилгээ одоо хүртээмжгүй байдлаас болоод тэр хавдрын өвчлөл нь хожим үе шатндаа ороод арга хэмжээ авч чадахгүй байж хагаад нас барах асуудал нэлээд түгээмэл байна л гэж ойлгож болж байгаа. Тэгэхээр одоо тэр дотоодын нийт бүтэний хувь хэмжээ одоо харьцангуй бага одоо багтаа ч гэдэм бага зарцуулагддаг улс орнуудад хавдрын өвчлөл айгүй өндөр байгаад байгаа байхгүй. Тийм. Эмч хүний зүгээс та одоо хүүхний өвчлөлөөс урьдчилан сэргийлэхийн тулд ер нь ямар зөвлөмжийг өгөх вэ? Бусад хоол боловсруулах эрхтэн тогтолцоо, бусад эмгэг өөрчлөлт одоо бусад эрхтэн тогтолцооны эмгэг өөрчлөлтүүд бол гадаад хүчин зүйлээс хамаарах асуудлууд их байдаг. Жишээлбэл одоо хотоодны өрөвсөл хавдар бол хеликобактер гэх асуудал байна. Хеликобактерийн шалтгааныг нэмжлэх юм бол одоо эрсдлээс ангиж ирчин тийм үү. За элэг гэхэд БЦ вирус, за архины хэрэглээг, за БЦ вирус авахгүй, за архины хэрэглээ харьцангуй хязгаартай ингэ байх юм бол элгэний хавдраар өвдөх магадлал 70% дэш, 80% дэш гэж үзэж болох. Тэгэхээр хөхөн дээр бол бас гадаад хүчин зүйл бол харьцангуй багтаа байхгүй. Гадаад хүчин зүйл. Тий. Тэгэхээр одоо хүний хорт хавдраар өвдөх одоо эрсдэл хүчин зүйлүүд бол мэдээж байгаа шүү дээ. Одоо хамгийн наазахын жишээ одоо юу байна вэ гэхээр хит их орой төрөх тийм ээ. Орой төрөх. Эхний төрөлтөнд ч гэдэг орой төрөх асуудлууд. За тэгээд дээрэс нь зарим дааврын одоо зохицуулгууд алдагдах. Жишээлбэл одоо эмэгтэй хүүхдүүдэд одоо дунджаар хэдэн наснд сарын тэмдэг одоо ерөөхдөө ирэх үү? 13, 14 ч гэдэг дунджаар шүү дээ. Гэтэл хит их эрсдэр сарын тэмдэг нь ирэх нь бас хөхний хорт хавдар өвдөх эрсдлийг нэмэгдүүлдэг гэж байгаа. Эсвэл хит орой сарын тэмдэг анх удаа ирэх энэ асуудал нь өөр. Тэгэхээр эн чинь өөрөө тэр хүнээс шалтгааллахгүй асуудал болж байгаа байхгүй. Дааврын зохицуулгатай шууд холбоотой тийм ээ. За мөн дээрээс нь түрүүн бас өмнө хэдүүлээ ярьлаа шүү дээ. Хүний биеийн одоо нөгөө бүтэц зүй тэр төрхтөн хоорондын ялгаа гэдэг ярьж байгаа. Жишээлбэл Европын холбоонд хөхний хорт хавдрын өвчл бол проблем болж байгаа асуудал. Тэгээ баг 1-р тэнгийн бичигтээ явж байгаа эмэгтэйчүүдийн өвчл дотор хорт хавдрын. Яах вэ гэхээр нөгөө Европ төрхтөнгийн бие бүтцээр хөхн том байдаг байна. Хөхний том байглаасаа. Тэгэхээр хөх том байх нь хөхний хавдраар өвдөх эрсдлийг 50% нэмэгдүүлдэг байна. Гэх мэтчлэн одоо айгүй олон хүчин зүйлүүд байгаа шүү. Тэгэхээр ганцхан одоо жишээлбэл түрүүн ярьсан хотоодны хавдрын шалтгаан тийм гэдэг нэг зүйлийг хэлчих бас боломжгүй. Асуудлууд бас нэлээд байдаг. Мэдээж одоо бусад нөлөөллүүд бол байгаа. Одоо жишээлбэл одоо суулгац гэж ярьж байгаа шүү дээ. Одоо шинэ технологи хөгжсөн учраас имплант бол булчингийнх нь араар ингээ хийдэг болсон байна. Одоо тэр цэжний булчингийн хөхний араар нь тий. За харьцангуй эрсдэл багт. Гэтэл өмнө нь хөхний зүсж чад хөхнийх нь эд дотор хийдэг байсан. Тэр тохиолдолд бол одоо хөхний хавдар үүсэх эрсдлийг бол маш их нэмэгдүүлдэг байсан. Өндөр нэмэгдүүлдэг хуваар. Тэгэхээр тэр аргачлалын одоо болиулсан байна шүү дээ. Өөр аргыг нэвтрүүлээд нөгөө эмэгтэй хүмүүстэй ээлтэй нөгөө хавдар өвчлөлөөр өвдөх эрсдлийг бууруулдаг ийм имплант хийдэг болчихсон байх жишээ нь. Тэгэхээр яг нь ер нь бол мэдээж нөгөө хүн чинь нэг л амьдрын гоо сайхан үзмж чухал. Тэгэхээр одоо сэтгэл хангалуун биш явж байгаа эмэгтэй хүн төр байгаад ингээд би яах вэ өндөр гэж зөвлөхөөр яг эрсдэл юмнуудаа тооцож хагаад ямар нэгэн хоргоо хавдар зангилаа уйланхаа тийм ээ нөхцөл байдал байхгүй байх юм бол яг уу мэдээж зөвлөж болдог. Гэхдээ тэр суулгац бол бас насжилттай байдаг. Бэ юм билээ. Угаасаа цаанаас үйлдвэрээсээ ингээд тэр хугацаанд. Тэр хугацаанд нь жишээл ахуулна шүү дээ. Хугацаа нэгтгэхээр тэр чинь бас л хор болох юм шүү дээ. Гэх мэтчлэн тэгэхээр одоо юу гэдгийг урьдчилан сэргийлэх нөхцөл байдал гэдэг маань юу гэхээр ерөөсөө л давтамжтай одоо үзлэгт хамрагт. Тэгээд хөхөө өөрөө шалгах аргыг гэртээ эзэмш. Энэ нь өөрөөр хэлбэл тэр хөхний хорт хавдар бусад өвчнөөс одоо сэргийлэх боломж нь бүрдэж байна л гэсэн үг. Сая таны хэлсэн ярианаас нэг зүйл анхаарал татлаа л да. Том хүүхдтэй эмэгтэйчүүдийн хөхний хорт хавдраар өвчлөх магадлал нь арай илүү байдаг юм а гэд энэ яагаад гэж байгаа? Яг нь ер нь бол одоо ингээд хөхний одоо залуу наснд юу байна шүү дээ. Одоо хөх ургаад тодорхой хэмжээнд залуу наснд хүүхдэд боожуулах
одоо хүртэл хөхний дотор хөхний булчирхайлаг идүүд их нэлээх байдаг байна. Булчирхайлаг идүүд. Тэгэд одоо жишээлбэл хүүхдээ төрөлтийн хүүрчгүй нас нь ингээд гүйцээд одоо ингээд жоохон ахиг нас руу шилжихээр тэр хөхний идүүд нь ингээд одоо булчирхайлаг идүүд нь багасаад өөхлөг идүүд идрүү шилжээд өөхлөг ид болдог байна. Тэгээ энэ шилжилтийн явцад өөрөөр хэлбэл эсийн одоо юу гэдгийг мутац үүсэх эрсдэл өндөр байхгүй. Тэгэхээр том талбайтай зүйл чинь олон эс үүдэл байна шүү дээ. Олон эс дотроос мутац болох эрсдэл тэгэхэд тэд чинь л өндөр гэсэн байхгүй да. Маш энгийгээр тайлбарлаа. Хэмжээгээр ирсэн. Тийм хэмжээгээр ирсэн. Тэр ерөөсө хавдар гэдэг чинь гаднаас ирж байгаа зүйл биш шүү дээ. Тухайн эсийн бүтэц үйл ажиллагаа нь алдагдаад өөрөөр хэлбэл нөгөө тухайн одоо эргэтэн рүүгээ чиглэсэн эсрэг чиглэсэн үйл ажиллагаатай л тийм мутац болцсон эмгэг эсэл болчихж байгаа байхгүй. Тэгээд тэр эмгэг эсийн хоримтлал нь ид болоод тэгээд тэр ид нь өөрөөр хэлбэл одоо тэр хүнийг хордуулж одоо аюултай нөхцөл байдалд хүргэж байгаа нэг хэлбэр байхгүй. Оюут нь бол би ингэж тайлбарладаг байхгүй. Нэг хот дотор одоо хотод суурьшилтай хүмүүс байж идэл нэг нь ингээд та зомбитой кино үзсэн үү? Зомби нэг нь зомбирч чижээ. Тэгээд тэр зомбирс нь одоо ингээд эрүүл хүмүүсээ ингээд хазаал нөгөө халдаагаад тэр хоттой яриа зомби болчихсон. Яг тэр юм шиг байхгүй. Тэгэхээр нэг мутац үүссэн эсийнхаа мэдээллийг нөгөө эс рүүгээ хуулбарлаад яваад ингээд хавдрын толгой үржүүлээд явах нь шүү дээ. Энэ нь болохоор геометрийн прогрессор өсдөг байх нь шүү дээ. Хурдан хугацаанд. Тэгэхээр хоргүй хавдар бол тийм геометрийн прогрессор өсөхгүй нэ. Удаа. Тэгээд дээрэс нь харьцангуй хөнөөл багтай. Өөр бусад эргэтэн нөхцөл одоо хөнөөл багтай. Тэгээд дээрэс нь алсад ингэ өсрөхөл юм тэр өгдөг. Хорт тавдар бол яг үхээр хөнөөл ихтэй. Өөр эсвэр рүү мэдээлэл хуулбарлаа хурдан хугацаанд харахдаг. Тэгээд дээрэс нь тэр ангиогенезис буюу тэр одоо цусаар дамжаад одоо шууд өөр эргэтэнд өсрөхөлөө өгдөг юм. Тэгээд одоо энгийгээр тайлбарлахад ийм шинжлэх ухааны төвшөнд бол одоо зарим одоо механизм ч гэсэн би бас мэдэхгүй зүйлүүд байгаа. Тий. Эргэтэн болгон дээр өөр тий. Хөхний хорт хавдар эмчилгээ одоо дэлхийн дангаа ухааны салбарт ер нь ямар эмчилгээ төлхөө хийгдэж байна? Шинээр ямар эмчилгээнүүдээ ер нь судалж боловсруулж гаргаж ирж байгаа юм бол манай Монгол улсад одоогоор хөхний хорт хавдрыг ямар байдалтайгаар эмчилж байгаа юм бол? За яг гоо энэ нэг онкологийн зарчим гэдээ байгаа. Тэр нь яг хавдрын хорт хавдрын үе шат болон амьдралын чанар уруу хамааралтай. Тэгэхээр эрт үе дээр онцлог тусмаа амьдралын чанар өндөр байна. Баг дээр том хэмжээтэй хавдар тухайн үед онцлог тусмаа амьдралын чанар бага байна гэсэн уруу хамаарал байдаг. Тэгэхээр ер нь ямар эмчилгээний аргыг одоо ангаах ухаанд төгс эмчилгээний арга вэ гэдэг нь одоо мис цаслын эмчилгээний арга бол нэгдүгээр тавигдал явж байгаа тийм. Ер нь бол куратив тийм өөрөөр хэлбэл төгс эмчилгээний арга. Тэгэхээр Монгол улсад бол одоо энэ мис цаслаар хорт хавдрыг нь биенээс нь авч хаях нь шүү дээ. Авч хаяад ингээд тэр цуснд нь байгаа тэр хавдрын одоо тэр факторуудыг хүчин зүйлүүдийг химийн аргаар устгах нь шүү дээ. Нөгөө хими эмчилгээ, бай эмчилгээ гэдэг ингээ хийдэг. Тэгэхээр яг мэдээж тэр хөхний дотор байгаа хорт хавдрын эсийн бүтц нь ямар байна гэдгээс нь хамаарна. Сувгийн гаралтай юм уу? Булчирхайлаг эсийн гаралтай юм уу? Тийм ээ? Холбог шидийн гаралтай юм уу гэдэг ингээд эсийн бүтцээс нь хамааруу дараагийнх нь тактик эмчилгээнүүд өөр. Түүнээс гадна одоо эсийн ялгарл нь өөр байх. Ялгарл нь одоо микроскопоор хараад ингээд үзэхэд сайн ялгаралтай юм уу, дунд ялгаралтай юм, муу ялгаралтай юм уу гэдгээс нь хамааруулаад бас дараагийн тактикууд нь өөр байдаг. Тэгэхээр энэ дээр бол бас яг одоо тэр болгон одоо эмнэлэгт энэ эмчилгээг бас хийгээд байдаг тийм асуудал бас биш байх нь. Мэргэжлийн мисаслын ч гэсэн тэрийг хийхдээ одоо ямар аргаар тэр хавдрын эсийг үлдээхгүй ах уу, тийм ээ? Ямар одоо хүрцээр хийх үү гэдэг ингээд тактика боловсруулна. Одоо тэрийг авсныхан дараа эдийн шинжилгээнд явуулаад эдийн шинжилгээнд нарийн үзээд одоо тэр одоо юу энтер гэдэг иммуногистохим энтер гэж бүр нарийн төвшөнд манай Монголд үзэн шүү дээ. Тэгээд тэрний дараа жишээлбэл эсийн ялгарл, эсийн бүтцийг харж хад хим эмчилгээгээ яаж явах уу гэдэг. Энэ бол өөрөөр хэлбэл
одоо цогц эмчилгээ. Одоо Монголд бол хийгдэж байгаа шүү дээ. Хавдар судлалын үндэсний төв хийгдэж байна. За 2-р эмнэлэг, 1-р эмнэлэг гэдэг төв эмнэлгүүд бол хийж байна. За интермед гэдэг одоо хувийн хвшлийн эмнэлгүүд. Гэт ингээд одоо жишээлбэл одоо бас тодорхой хэмжээгээр энэ асуудлыг шийдвэрлэх одоо олон улсын түвшинд бол бас хурж ажиллаж байгаа. Манай Монголын эмчнэр бол одоо юуны хувьд бол куразур одоо мэдлэг чадварын хувьд бол би бол ер нь их сайн л гэж боддоо шүү дээ. Эмчнэрээ бол тий. Яг мэдээж шинэ технологиуд бол байгаа. Жишээлбэл одоо би 2020 оноос хойш тэр хавдрыг сурвалж авдаг технологи гэдэг. Vacuum assisted breast biopsy гэдэг тэр хавдрыг сурвалж авдаг технологиг одоо яг мэдээж гадаадд хийгдсэн технологи л Монголд нутагшуулах гэдэг байхгүй. Тэрийг авчираад ерөнхийдөө бас 95% нь бол хоргүй хавдруудыг ингээд авсан. Маш цөөхөн тохиолдлуудаар хортой хавдруудыг бас авч эмчилгээ хийсэн. Одоо ер нь бол тавилан айгуу сайн одоо хянагдаад явж байгаа хүмүүс байх. Тэгэхээр тэр маань бол бас л нэг технологийн хэлбэр. Гэхдээ мэдээж бас энэ хооронд бол учир тогтол зүйл байх. Жишээлбэл тэр сурвалж авдаг технологи бол одоо хэмжээнээс шууд хамаарна. Жишээлбэл 1.5 хүртэл хэмжээтэй, 1-ээс 1.5 хүртэл хэмжээтэй хортой хавдрыг л авах. Тэрнээс дэш хэмжээтэй хавдрт бол авах болцоо бүрдэхгүй жишээлбэл. Тэгэхээр хязгаарлагдсан тийм ээ. За одоо жишээлбэл одоо хөлдөөх хэмжлэгээ гээл одоо бид нар 2-р эмнэлэг дээр 24-5 оноос ингээ хийгээд эхэлж байгаа. Крайоплац. Тэр нь бол олон улсад хөхний хавдар дээр айгүй хийгддэг юм байна бас. Тий. Бид нар бол одоо бол зөвхөн уушиг болон ясны хавдрууд дээр ингээ хийгээд явж байгаа байхгүй. Тэгээд дараагийн шатанд бид нар сургалтаа авчаад хөхний хавдар руу бас орох төлөвлөлт байх. Тэрийн хүн дотор нь ингээ тэр хөлдөөгөөд эсийн бүгдийг хүлж гинэ шүү дээ. Тий. Яг нь сонирхол одоо интернетээр зөндөл байгаа. Cryoablation for breast cancer гэдэг юм ингээд хайгаад үзэхээр. Тэгэхээр эрүүл мэндийн боловсрол өндөр хүмүүс бол баг эмнэлэгт ирэхээс өмнө ингээд ийм имчилгээний арга байд юм байна гэдэг ингээд ерөнхий тав мэдээлэл авчаад хүрээд ирсэн юм байна. Тэгээд танаа дээр ингээд ирээд энэ төлдөөх имчилгээнд чи орох гэсэн юм аа гэдэг ингээд ирдэг. Одоо бол харьцангуй хүмүүсийн бас эрүүл мэндийн боловсрол сайн болж шүү дээ. Тий. Өнөөдөр ингээд монголчуудыг харахаар нийгэмд нэг зүйл ялцгүй анзаарагдаад байна л да. Ялангуяа төрсэн ээжүүд, нэлэх биетэй ээжүүдийн дунд хүүх гордчихлоо. Одоо хүүх автчихлаа. Нуулгүй хэлэхэд надад ч гэсэн тийм тохиолдол гарч исэн. Тэгээд эмнэлгийн байгууллагт ч юм уу одоо хаана л сайн бариаж байна гэж хандаад очихоор тэнд хөхөл биш эмэгтэйчүүд сууж байна. Дээрээс нь эрэгтэй хүмүүс бас ирдэг юм аа гэсэн тийм зүйлийг сонссон л доо. Тэг өнөөдөр нэгэнтээ тантай бас энэ талаар ярилцаа сууж байгааг та яг өөрөө эмч хүний хувьд энэ сэдвийг ер нь одоо энэ хөх гордох гэдэг энэ үзэгдлийг юу гэж тайлбарлах бол? Тий, энэ ч одоо нэлээд л одоо түгээмэл асуудал шүү дээ. Нэлээд түгээмэл ялангуяа хөхүүл ээж нарт нэлээд илбэг тохиолддог. Одоо хөхүүл биш ээж нар ч гэсэн одоо хуурай гордолт тэргээл нэрлэгдээд одоо явагдаад байгаа юм асуудлууд байгаа. Тэгэхээр яг одоогөр яг бас яг энэ асуудал чинь зан үйл сэтгэл санааны байдал тухайн улс орны бас одоо тэр одоо юу гэдгийг шашин шүтлэг гэхээсээ илүү одоо сүсэг бишрэлтэй холбоотой төвхлээ тий жоохон одоо юу гэдгийг яг ингээд тэр шинжлэх ухааны талаас тайлбарлахад бас жоохон төвхтэй ийм асуудал байна. Зөвхөн ингээд бодоод үзэхэд зөвхөн Монгол одоо хүмүүст тохиолддог бас ингээд иймэрхүү бүртгэгдсэн одоо өвөрмөц өвчнүүд байгаа байхгүй. Тэрний нэгэн жишээлбэл одоо ингээд гордох. Яг нь одоо ингээд олон улсын өвчний ангиллаад ингээд явахаар яг гордох гэдэг бол өвчин бол байхгүй жишээлбэл. Тэгэхээр энийг жишээлбэл мастит тийм ээ хөхний өрөвсөл. За энэ цаашаа хүндрэх юм бол одоо эдэт өрөвсөл, эдэт мастит болох тийм ингээд эрсдэлтэй. Жишээлбэл одоо ээж нар бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Гордоод тэгээ гордоогоо сайн тайлаагүй байжсэн чинь нүүх нь буглаад идээлээд. За ингээд хаглуул зүсүүлээд эдийгээ гадагшлуулаад тэгээд ингээд идгээсэн гэдэг ингээд ярьдаг. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл зүгээр ангаахын шинжлэх ухааны талаас нь тайлбарлах юм бол ер нь мастит хөхний өрөвсөл тий хөхний өрөвсөл байх нь шүү дээ. Хөхний тэр одоо сүү боловсруулдаг болчирхайлаг
хөхийг одоо бий болгодог тэр булчирхайлаг эдийн өрөвсөл байх нь. Эмэгтэйчүүд хөхүүл эмэгтэйчүүдэд яагаад төлхөөг тохиолддог гэхээр ер нь бол тэр булчирхайлаг эсүүд маш их одоо ачаалттай ажилладаг байна. Сүү боловсруулах процесс явагддаг. Тэгээд дээрээс нь зарим тохиолдолд сүүний сувгууд бас ингээд зангирах гэж ярьдаг шүү дээ. Зангирчлаа. Тэр хэсэг газар нь одоо сүүний сувгууд нь одоо юу гэдгийг сүүн ялгарлалтан зогсоод юм уу саатах ч байд юм уу бөглөрөх гэж ийм асуудлаас болоод нөгөө сүү ялгарх процесс нь одоо саатаад эхлэхээр тэр хэсэг газрууд өрөвсөл явагддаг ч юм уу тийм ээ. Иймэрхүү асуудлууд аюух түгээмэл тохиолддог. Тэгэхээр би нөгөө өмнө ярьсан Монголд одоо Монгол хүмүүсийн зан үйл сэтгэхүй одоо тэр сүгшрэлтэй холбоотой бас нэг тийм өвчлөл. Жишээлбэл говьд гэлтэхийг сонсч жин зөхөх гэдэг өвч. Тийм жин зөхөх. Жишээлбэл гадаад ийм өвчин байхгүй. Зүгээр ижилсүүлж одоо ойролцоо утгаар нь ижилсүүлж энэ өвчнүүдийг за ийм өвчнөд ойролцоо юм байна, ийм өвчнөд адилхан юм байна гэж ижилсүүлж онж тавих бололцоо бол байгаа. Гэтэл яг энэ нэр томьёогоор орчуулагдаад жин зөхөх гэдэг өвчин бол байхгүй. Гэтэл тэрийг эмчлэх аргачлал нь аль хэдэн одоо 10 20 100 жилийн тэртээ ингээд бий болцсон л байгаа байхгүй. Жин зөхөхөд яах вэ? Тийм ээ. Жишээл говьд байдаг хүмүүс нь энэнийг өөрөө мэддэг мэддэг учраас тэр хангаагаас очсон хүмүүс нь жин зөхүүлдэг. Тэрийг одоо домын аргаар ч юм уу эмчилдэг. За тэрнтэй адилхан одоо хөх горьдох гэдэг асуудал байлаа гэхэд горьдсон эмэгтэйг домын аргаар горьдог гэж тайлбар. Тэгэхээр энэ бол бас ингээд нэг тийм шинжлэх ухааны бус байдлаар тайлбарлаж хад бэрхшээлтэй ядармаатай ийм бас одоо юу гэдгийг сэтгэл санааны одоо тийм өөрчлөлтөөс улбаатай сэтгэл санааны төр зургийн одоо тэр одоо цочрлох юм уу тийм ээ горьдно гэдэг чинь тэгж тайлбарлах. Тэрнээс улбаатай тухайн хөх гэдэг эрхтэнд органик өөрчлөлтөнд орчиж байгаа байхгүй. Тэгэхээр хөх бол хүний уурах тарихтай бол одоо маш их одоо холбоотой байна гэдгийг илэрхийлж шүү дээ. Мэдээж бүх хэрэгтэн уурах тарихаар зохицуулагдана. Гэлээ гэхдээ бас өөр нэг зохицуултаас энэ дээр байна л гэдгийг магадгүй одоо энэ чиглэлээр судалгаа хийдэг хүмүүс цаашдаа тайлбарлах байхаа л гэж бодож байна. За энэ дээр ингээд бас нэмээд нэг зүйлийг тайлбарлахад хит их бариу өхний даруулга хэрэглэх. Эсвэл төмөртэй өхний даруулга хэрэглэсэн тохиолдолд нөгөө тунгалгийн одоо урсгалын саатал бий болгосноор өөрөөр хэлбэл хөх орчимд тэгээ сугруу дамжиж өвдөх ч гэдэг юм уу тийм ээ. Ингээд тэр юугийн завируудыг бий болгож байгаа. Тэгээд бариач дээр очиод бариад илүүлээд эхлэхэд урсгал нь хийм болоод ингээд явчихаар өөрөөр хэлбэл одоо тэр орчмын тэр бүтц үйл ажиллагаанууд нь бол хэвийн горимдоо орчхоор завир нь арилжиж байна гэж одоо зүгээр энгийн үгээр тайлбарлахад бол тийм ба. Тэгэхээр ер нь бол тэр хөхнийг барих хөхний бариач гэдэг бол ер нь яг энэ байх ёстой байж болох зүйл гэж харж байгаа. Ер нь бол тий үүсгэж болохгүй. Тэгвэл хөхүүл биш хүмүүс эрэгтэй хүмүүс энэ дэр горчлаа гэдгийг нэг гайхаад ах юм уу юм бэ тий. Тий. Ер нь бол тий. Тасаа хэллээ л дээ нөгөө хит бариу хөхний даруулгад зүүх нь бас тийм сайн байдаггүй гэд ерөн сүүлийн үеийн ингээд залуучуудыг охтуудыг харахаар ер нь нэг их хөхний даруулга байнга зүгээд ах нь бас харцангуй баг болсон. Аль болох нөгөө биетэй юм чөлөөтэй эвтэйхэн хувцастай бие чөлөөтэй байлгах гэж эрхмэлдэг болсон юм шиг надад анзаарч байгаа л да. Энэ өөрөө энэ айгүй тийм юутай асуудал л та олон талын байр суурьтай асуудал байхгүй. Яг тэг зөв бити зөв гэсэн одоо өдөртөмж бол байхгүй шүү дээ. Энэ чинь бол хүний хэрэглээний асуудал. Хэрэглээний асуудал. Тэгэхээр зөвлөмжл гэж байдаг. Зөвлөмж нь өөрөө бас одоо юу гэдгийг одоо жишээлбэл Америкийн нэгдсэн улсын Америкийн хөх судлалын нийгэмлэгээс гаргасан зөвлөмжч байт юм уу? Эсвэл одоо Азийн одоо тэр хөх судлалын холбооноос гаргасан зөвлөмжч байт юм уу те? Чи бас хоорондоо харилцаа адилгүй байгаа. Тэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ одоо төрхтөн хоорондын ялгаа бас байгаа. Энийг ярихын тулд төрхтөн хооронд гэдэг чинь өөрөөр хэлбэл бид нар Аз ингээд төрхтөн тийм үү? Тийм үү? Европ төрхтөн гэдэг ингээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн биеийн бүтц пропорц бодгол бас хоорондоо харилцаа адилгүй байна. Аз төрхтөнгүүдийн бол ер нь бодгалч Европоос өөр шүү дээ. Америк, Европоос. Америк, Европод бол илүү их одоо том таацтай, том хөхтэй ч гэдэг юм уу. Тий. Ингээд эхлэхээр одоо тэр хүмүүстэй гаргасан зөвлөмж нь өөр байгаад байгаа байхгүй юу?
зөвлөмж нь өөр байгаад нь шүү дээ. Гэтэл Азийнх нь бас өөр байх юм. Тэгэхээр зөвлөмж гэдэг бол та энийг яг мөрдүүл эрүүл мэндэд тустай байх боломжтой. Тэрнээс биш өдөр тутамдаа энийг бол одоо юу болгоо, удирдамж болгоо гэсэн үг бол биш шүү дээ. Тэгэхээр яг ер нь бол дэлхийд жишээл нэг өдрийг жишээлбэл нөгөө хөхний даруулахгүй өдөр ч гэдэг юм уу те. Тэгэхээр тэр бол одоо жишээлбэл ингээд Америкийн одоо нөгөө тэр хөх судлалын нийгэмлэгээс гарсан зөвлөмжж байх жишээтэй. Тэгэхээр одоо нэг өдөр хөхний даруулга зүүхгүй байснаар өөрөөр хэлбэл одоо юу гэдгийг тэр хөхний даруулгатай холбоотой гарч болох эрсдлийг бууруулж яана ч гэдэг юм уу. Тийм уриалгын тэр гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол мэдээж өөрийнхөө хэмжээнд тохирсон одоо хүний даруулгыг зүүх асуудал бол тухайн хүний шийдэх асуудал. Гэхдээ ер нь бол яг хэмжээндээ гол нь тохируулаад харьцангуй бариу биштэй тэгээд ялангуяа төмөр энтергүй байх тал дээр л ерөнхийдөө бас зөвлөмжүүдийг өгөх шиг байгаа. Эмэгтэйчүүд бид нар чи одоо анзаараад тахны сар болгоны дааврын өөрчлөлтөнд ороод за ер нь л байнга л нэг юм даавартайгаа одоо тасан зохицож эсвэл тэмцэж амьдарч байгаа хүмүүс сарын нэмдийн мөчлөгийн өмнөхөн бас нэг хүндүрлэх ч юм уу те хөхний хэлбэр байдал өөрчлөгдөх тийм үзэгдэл бас тохиолдод байдаг. Энэ юу нь яг ямар процесс явагдаад ингэж өөрчлөгдөд байдаг юм. За яг үзлэгийн явцад бол одоо би бол одоо жил дүрс онцлогооны чиглэлээр ингээд эхо хитаваа тэгээд маммографи үзлэг ингээд хийдэг. Тэгэхээр ер нь бол яг энэ өөрөө дааврын зохицуулалттай шууд холбоотой процесс л доо. Тий одоо жишээлбэл сарын тэмдэг ирэх явцад тухайн үед одоо дааврын төр зуурын физиологийн өөрчлөлт гарахад хөх дагаад тэрэнд нь өөрчлөлт ордог жишээлбэл тийм ээ. Тэгэхээр одоо жишээл сарын тэмдэг ирэх үед ингээд хөх нь томроод жоохон хатуурдаг энэ төр гээл өгүүлэмжтэй эмэгтэйчүүд бас ирж үзүүлдэг. Тэгэхээр энэ иймэрхүү асуудлууд бол бас одоо яг хуу физиологийн явцад бол гарч болох асуудал тий. Ер нь ингээд сонсоод байхад одоо үзлэг хийж байгаа хүмүүсээс юу аав шүү дээ анамнез асуумж аав шүү дээ. Тэгэхэд бол одоо биений юм өвдөлтөд ирдэг. Тэгэхээр ингээд хөх бас дагаад өвддөг ч гэдэг юм уу тийм ээ. Ингээд өгүүлэмжтэй байдаг. Тэгэхээр энэ бол дааврын зохицуулгатай бас шууд холбоотой. Тэр хүн болгоо адилгүй шүү дээ. Хүн болгоо адилгүй. Хүн болгоны дааврын зохицуулга бүгд өөр явагдчихдаг. Өөр явагдчихдаг. Тэгэхээр зарим нь өмнө нь өвддөг, хөн өвддөг бол зарим нь яг биений сарын тэмдэг ирэх явцад нь өвддөг ч юм уу. Эсвэл дуусах моментд өвддөг ч юм уу тийм ээ. Иймэрхүү асуудлууд бас нэлээд түгээмэл байдаг. Тэгэхээр яг хоо энэ дээр бол одоо энийг жишээлбэл одоо юу гэдгийг хүний өвчлөлттэй одоо шууд холбож бас болохгүй. Урилга хүлээж авсан танд маш их баярлалаа. Тэгээд хөхний хорт хавдар гэдэг бол нэвтрүүлгийн ихэнд хэлсэн. Эмэгтэйчүүдийн дунд хорт хавдрын өвчлөлөөрөө 2 дугаар за бүр зарим тохиолдолд тэргүүлэгч тохиолдолтойгоор ингэж явж байгаа өвчлөл. Тэгэхээр энэ өвчнөөс бид нэр хэрхэн урьдчилан сэргийлэх үү? Ямар эмчилгээний арга зүй байдгийг өвцөн тохиолдолд яах вэ гэдэг ч юм уу. За ер нь Монгол ахуйтай холбоотойгоор бас ямар асуудлууд үүсдэг юм бэ гэдэг талаар үзэгчдэдээ бас товчхон бөгөөд тодорхой мэдээлэл өгч чадсан баг гэдэгт итгэлтэй байна. Таны цаашдын эрүүл энхийн одоо манах тэр эрхэм үүрэгтэд амжилт хүсье да. За баярлалаа.